Автог чик чик чик. Саമ്പт цаны өрхөм сонсогчдоос хэдэн подкастын цоо шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За энэ удаагийн дугаараар биотехнологийн салбарт сүлийн бараг 8 жил гаруй судалгааны ажил хийж энэ салбарт мэржшиж бас өөр нэгэн бизнесийг ийлүүлээд амжилтаа аваад явж байгаа. Өөр нэгэн бизнес гэдэг нь бас ганц бизнес эсвэл шидэдэн бизнесийг аваад явж байгаа. Батамхийг урьж оролцууллаад байна аа. Тэгээд бид бид бүхний урилгыг хүлээн авсанд маш их баярлаа. За баярлаа. Урьж оролцуулж байгаа тавнаада баярлаа. За тэгээд өнөөдөр энэ цаг мөчид минь дүүргээ. Тэгээд өнөөдрийн подкаст райл болох био технологийн чиглэлээр, биохимийн чиглэлээр а сүүлийн 8 гаруй жил хийсэн судалгааны ажил за тэгээд цөлийн үед хийж байгаа бизнесийн санаага яаж болсон тэр бизнес чинь бас нийгэмд ямар өгөөжтэй байх гэдэг талаас бас маш олон сэдвйн хүн хөрөөнь яг мөрөвчлээхнээс би одоо хөндөж асуухыг хичэээн тэгээд би өөрөө бас биохим био технологийн чиглэлээр бас сайн мэдлэг батмаг учраас зарим асуултуудыг бол буруу асууж магадгүй тэгээд жийл болох зөвтгөө зөв талраам чиглүүлээд бас наваа хөдлөөд аваа яваа гэж хэлсэн ч юм шиг ч байна. За тэгээд яраага хуйла шууд Ярен бол биотехнолоджи мэрэгч л тэ биохимичээр мастер хамгаалсан гэж би ойлгож байна. Тэгээс сүүлийн үед хийж байгаа бизнес яг энэ биотехнологийн чиглэлээр судалгааны ажил та хийгээд явж байгаа би одоо сүүлийн бизнесээс чинь эхлэх гэж бодож байна. Сүүлийн үед ямар судалгаан дэр ажиллаж чинь за тэр судалгаанаас чинь гарсан үр дүнгээр үр дүнгийн хүрээнд бас ямар бизнесийн санааг одоо сэтгдсэн тэр бизнесийн амжилтад болохгүй бодит бүтээгдэхүүн болох гэдээ аваад явж байна. За яг биотех биотехнолог биохимиэрээ илүү оор одоо бизнесийн санаа төсөл гэх юм бол миний яг нэ оо та миний бакалавр магистрийн ажлаар оо тасралтгүй баг 7 хагас оо 7.5 баг 8 жил хийгдсэн нэг судалгааны ажил гоо. Тэгэхээр тэр судалгааны ажлынхаа хүрээнд яг яг эцсийн бүтээгт хүм болох төвчөнд төгжүүлээд өнөөдөр яг bioethics гэдрийг гарах гээд тэгээд одоо судалгааны ажлаа хийчээд бизнес болох гэд, гэдэл явж байгаа нэг team тэ ажиллаа. Тэрнээс эхлээд явах ой тий. Тэгээ. За <coughs> тэрийг <coughs> илүү дэлгэрүүлээд ярих юм бол ямар чиглэлийн судалгаа тэгээд ичсийн бүтээгдэхүүн нь яг юу вэ? Ичсийн бүтээгдэхүүн нь бол одоо функционал уух зүйл аа функционал ундаа гэсэн үг. Тэр нь юу вэ гэхээр хүний би организм бүхэлд нь эсвэл тодорхой хэсэг нь идээрхтэнд нь эрг нөлөө үзүүлдэг бодисний солилцоог нь тэнцвэржүүлж одоо хүнийг одоо Илүү сар уу байлгахд нь тусвалдаг тийм уух зүйл гэсэн ундааг гэж хэлж болно та. Тийм beverage. Тэгэд тэр ажил нь юунаас ихтэй вэ гэхээр би 10 жилтэй биологийн салбарт бэлтээл. Ер нь биологигоор одоо амьдрийнхаа 3-ны 1-ийг даганцсан хүн гэж хэлж болно. Тэгээд Монголсын их сургуулийн биотехнологийн ангид элсч ороод тохон үед ганц хөөөр ирдэг гэж. Тэгээд тэрийг яг бэлддэг байсан юм болохоор хазараа аваад тэгээд судалгааны ажлыг эхэлсэн. Тэр ажил нь юу байсан гэхээр одоо бид нэр Монгол орон Аตа бидний өв уламжилж ирсэн соёл дотор уух зүйл ялангуяа эсэгсэн төр технологиор хийсэн уух зүйлэр бол биднэр ирсэн одоо дэлхийд хосгүй юм баялаг түүхтэй соёлтой ард юм. Тэр нь бол mm -hmm. ариг, хормог, тарг. Бид mm нэр -hmm. яг э, одоо сүү цагаайд эсгэж хэрэглээд тэрнээ дотор байгаа ашигтай зүйлсийг нэлээд одоо шимгэгтгэх буюу биеирэхтэн хэрэгтэй болохд нь бэлэн болгоод хэрэгжилж байгаа юм. Түүхтэй соёлтой ард юм. Тэгэхээр та манай судалгааны ажлыг үзсэн хэр биднэр аригнаас ашигтай сүн хөрслэм бактери гаргаж аваад тэр нь ашигтай бичил биטן гэсэн пробиотик шинж чанартай гэсэн. Тэгээ uh -huh. тэр бактерийг олон хариг нэ дэжнээс өөр хангаан, бүрд ар хангаан, хотонд uh -huh. оо булганы мохтын харигнуудаас uh -huh. одоо яг миний хувийн судалгааны ажлууд бол дэж цуглуул цуглуулсан тэр дэжнүүдээс цэвэр өсвөр ялах ажил хийсэн гэсэн. Uh -huh. Өөрөөр хэлбэл нөгөө хүний биед хэрэгтэй юм хийж чадах нөхтүүдийг гарч ирэх нүгүү бай, тэнд дотор байна уугүй юу гэсэн судалгааны ажилээгээд <у> -сут> тэгээ хад таарч нэг горын өсвөр олон өсвөр ялгах снийц хамгийн одоо үйл төрлөлт дараа нь ашиглах боломжтой байна гэдэг тийм гур өсхөр сонгож аваад тэрний дундасаа бүр гоц одоо чадртай тийм өсхрийн одоо судлаж тогтоож жа ялгаж аваад mm -hmm. түүгээрээ одоо аирччнын одоо гүний а, сүг сүг шти гүний сүнд одоо тэр өсвөрлөгдөд аирчсэдэг хэсэн бактерийг одоо шар буурчгийн нис өсвөрлөд боёо одоо антинигарлтай юм дээр байсан тэр эсгэлт явуулдаг өсвөрлөгийг шал өөр одоо ургомын гаралтай одоо түүхийд төр боловсруулад боловсруулах шин чанарын судлаад ихсэн чинь нөгөө төгч байгаа өмн байгаагүй бидний төсөөлч чадахгүй байсан тэр гоц идэх биологийн тэрийг үзүүлсэн. Тэгэд тэр бактериа ялгаад тэр бактериараа дараагийн шитний тийм функционал ундаа үүлдүүлэх ажил гэж хэлж байна. Тэг тэтгэрүүлээд яриад эвэл одоо тэр мана одоо тэр ицгийн бүтээгдэхүүн ундаа маань ерөөсөө л одоо бид нэр сүүлүүийг мэддэг. Одоо бид нэгээд болоод байгаа. Ашигтай бактериа гэдэг нь ууж байгаа сүүлүү за солонгосоч ч өнө гадны бүтээгдэхүүн за энэ таргийг оо ашигтай агуулж өндөр өглөөдөө хөвгтүүдтэй өг гэл хүмүүс бол маш их олон төрлийн ашигтай бактериар та бүтээтүүнүүдийг хэргэлдэг болчиход сайн мөнгөнч бид нар сайн мэдхгүйгээр цайн гэдэг батар хэргэлдэг болчиход шүү танаа бүтээтгүүд тердмэртэ ижил гэсүгөө арай өөр арай өөр гэж юуныл шал өөр гэж хэлж байна ягаад тэгэхэр за одоо энэ манай функционал хүмсний салбарт бол ер нь гурван төрлийн биотик гэдэг угartsan ta probiotic гэж яриад байгаа шүү дээ. Ашигтай бактери. Яг шиг prebiotic буюу prebiotic probiotic одоөр postbiotic буюу дараагийн төр prebiotic гэдэг юм гарч ирчихжээ. Ялгаа нь юу вэ гэхээр одоо хоол боловсруулах эргэн тогтолцоог бид нэр ярих хэрэг гарах ба хүмүүст одоо ойлгуулах юм бол тэгэхээр одоо бид нэр хоол хүнс энгийн тэжээлийн хоол хүнс одоо бидний эд эрхтний одоо амьд байх шаардлагатай түүхий эдүүдэд ахын тулд бид нар хоол хүнс иргэлдэх. За тэр хоол хүнсийг бид нар хэрхэн төсөөлөх юм бол ингээл за амар дамжаал нарийн улаан хологоор хол ходоод нөчд өчод ихний хелчэн задралтай орж байгаа гэсэн. Дараа нь 12 хуруг гизсэр ороо тэр заманда одоо нойр улчраанаас дахиад ферментүүд ялгаад ходоод навс бас пипсийн ч үтэмүү уурэг задрах ферментүүд гэсэн. Яг энэ одоо одоо энэ бүтцийн үүдний том багаа ямиг молекулын түвшинд очитлын жижиг болгож задлж ингэж бид нарийн гизснийхаа ханаар шимглдүүлдэг. Юусе бодис солилцоо гадаад орчныг бидний цос судсан доторх бодис солилцоо хоёрыг тусгаарлаж идэг ганц их хэвтэн байгаа. Тэр нь өөрө бодис солилцооны түвшинд нарийн гизс. Нарийн бүдүүн гизсний зам Бидний бүх шинж тэмдэл эцсийн хэзэст хамгаалаа яаж ч ичсэн нарийн гизсний ханаар шимэгддэг. Тэр төвшөнд одоо одоо богн пифтид ч гэдэг юм уу энэ ал нэршил айгуу жижиг юм болгосон л гэж ойлгож байна. Тэр төвшөнд очих процессын эцсийн тоглолцочт нь болохоор бидний дэр нөгөө гатанд байгаа олон төрлийн микроорганизм бактери, дрож, мөөгөнцөр бүр вирусүүд ч байгаа. Тэгээд тэгээд хоорондоо одоо зөвчөд амьдрч идэх юм ахна шүү. Тэгээд одоо хөвслийн хөвд гэх юм уу бид нар чи биологи организм анх хөвсөж ирэхдээ л бид нар ингээд гатанда одоо бүх өхтентнүүдийн бас гат буюу энэ нарийн гисэн дотор бас одоо бактериуд байгаад <coughs> энэ нь одоо харилцсан бие биендээ ашигтай энэ бодис солилцоонд оролцсон процесс нь угсаа өн удаан жил ингээд хөвсөж ирсэн учраас энэ <coughs> бол хүний сүөр одоо тэр одоо эрүүл мэндийн энгийн маананд нь байж идэг тэр <coughs> чухал субъект бол тэр одоо гис гисэн доторх бактериуд болж таарж байна. <coughs> Тэгэхээр <coughs> одоо байгаа энэ түгээмэл хэрэглэгдэдэг энэ пробиотик гэтэ бага оо пребиотик гэж байгаа. Ялгаа нь юу вэ гэхээр пробиотик гэж бол хүний энэ ходоод дор одоо биднэр идэхэд аммаараа тирэ ашигтай бактерийг оруулахад энэ одоо ходоод энэ цэс нойр болчирханаас гарч байгаа ферментүүдийн дараа одоо амьд үлдэх чадвартай боيو катанд очиод ингээд наринг кийцэнд очиод амдрых чадвартай mm -hmm. бактериуд. Тэгээ тэр нь өөрө ашигтай шин чанартай байл. Ашигтай пробиотик гэж нэрлэдэг бай. Амдрых чадвартай бактери. Миний кийцэн дотор очиж амьдраад надад гоя юм үүлдрүүлж өгнө шттэ нэг эсвэл. Тэр бактериуудыг пробиотик гэж нэрлэдэг бол пребиотик гэдгэн тэр пробиотик бактериуудад иддэг хоол нэвс. Одоо ивчлэн нүрс оссоорт ихд үд ичлэх хүнсний ичлэх гэж одоо сүйлээ хэлдэг ярьдаг болсон тийм. Тэгээ тийрэ ичлэх нь өөрөө тэр гол бактерийн энерги, шимүүчээ ялгаж аваад өөрсдөө амьдрах гол хоол н гэсэн үг. Тэгээ тийрэ пребиотик буюу хооллоор нь одоо хооллоод бактериа одоо тав түхтээ байлгуул нада го юм үүлдэрлээлэх нь шүү дээ тийм. Го юм үүлдэрлэн гэдэг нь го юм гэдэг нь бол одоо гой хүний эрүүл мэндэд нэг хэрэгтэй бодис үү гэсэн үг. Одоо миний одоо одоо энэ орчин үеийн энэ халдварт бос өвчлөлүүд түгсэн энэ 21 дууст өөрөөр хэлвэл чихрийн шижин таргалалт одоо одоо сүултэн энэ гатан дох одоо бодис шилжүүлцэнд нөлөөлөт байгаа тэр одоо сонирхол татадаг зүйл бол бидний сэтгэл хөдлөл сайка одоо бүр сэтгэл хөдлөл болон сэтгцийн өвчнүүдэд хүртэл нөлөөлж болох бодисоор гормон нөлөөлж гэнэ гэсэн гормон нөлөөлж гэнэ гэсэн тийм гормон яг хөө бидний гормон гэж ярьж болно ерөнхийдөө болох гормоны төрөл гэж болно яг гэхдээ энэ гатан дотор ялгарч байгаа тэр бодисуудыг бид нёротрансмитер төрчний одоо эндокринийм тийм оطاء мэдээлэл дамжуулдаг молекул гэж нэрлэдэг. Яг гормон гэж ойлгож байна. Яг гормон ч нь бол өөрөө бол бас тийм мэдээлэл дамжуулах одоо зарим одоо бодис солилцоог нь ихсгэх, багасгах тийм үйлчлэлтэй. Тэр тэрентээ адилхан одоо тийм бодисуудыг тэр гат бактериуд манаас гаргаж өгдөг бахан юм шүү дээ. Бидний нарин гисэнд. Тэгэхэд яг энэ дээр ихэд яг энэ төв шин дээрээд ингээд нарин гисэн дээрээ бид н төрөлдөх юм бол нөгөө ашигтай бактериуд маань тэр хэрэгтэй бодисууд одоо бид н серотонин гэдэг үгийг бас зөв дуу мон дээрч хэлж ораад тийм зүрх юм серотонин бид тэ оог хаг ин донд. Тэр серотони зүрхэнд биш одоо энэ гат одоо тэр бактериудаас ялгуулад үүсдэг нэг юм байна шүү дээ. Аминг хүчлийн бидний уургийн задралаар үүсдэг нэг нэгдлүүд донд бас үүсдэг байна. Тэгэхээр серотонин байна одоо бусад тэр бодисууд маань эцсэт өдоо тэр нарийн гизсний нарийн гизч өөрөө эцстэй шүү дээ. Бидний эргэтнүүд эд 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 маань эсэст тогтдож байгаа. Тэр нарийн гизсний эсэд исеэр нвчгтвчний нэ тэр мэдээллийг дамжуулахад нарин гизсний тэр ECC гэж одоо төрчлсэн нэрлдэг тийм 9 байгаа. Энд mm -hmm. тийм 9 нь өөрө шиуд тархны мэдрэлттэй шууд холбоотой байж идэх цаагаараа. Одоо бидний энэ тарх явсараад наруу тэгээд гатнт бол маш олон нарин гизсэнд маш олон мэдрэллийн судлууд байна. Тэгээд тэр нөгөө мэдрэллийн нэр трансмитер бодсууд маань ялгаруунгут одоо би гой хаоллоод гой бактеритэй байвал нэг гой майдчих юм бол нөгөө гой бодиснууд нь ялах шамал би нэг сэтгэл санаа өдрөг anxiety багтаа гэдэгч mm -hmm. юм нөгөө сэтгэл түүхшил багтаа тэгүр depressionтэй хүртэл холботой боо сэтгэл гутралаас хүртэл ингэж ирэг нөлөө өгч одоо гарах төсний тим молекулууд хүртэл бас ялгарулдаг гэж сүүлийн энэ судалгаа байгаа байхгүй өөрөөр хэлвэл probiotic бактериуд маань энэ бидний биеийн эрүүл мэндэд түхэлтэн ингэж балансжуулж өгөх төр өр шимэг өгдөг байх юм Тэгэхээр миний төвлөрөөд ажилладаг одоо энэ бүтээгтүүний юу гэхээр пробиотик бактериуд хэрвээ ингээд би нарийн гисн дотор байгаад хүмүүст гой бодсууд ялах үр өгтэй юм бол бидний нарийн гис биднэр өөрсдөө баян тэр пробиотик бактерийн гой хаол хүнсийг өвч чаддаг үүлөө биднэр баян одоо тогтмол одоо жигт хаоллт байнг бийрүүл хаоллт байнг энэ тэр бактериуудыг бөөцлүүд байгаад ав боломж өнөөгийн нийгэмд ялангуяа хэцүү байгаад байгаа одо гадны хүрээлэн буурчны агарын бохирдол ус ус хөрсөнд дүндээ олон нөлөө тэгээ стресс тэгээд хооллолтын одоо шарсан хуурсан хит их тим одоо хит их өндөр уургийн агууламжтай эсвэл нөгөө задралт баг ордог ялангуяа тэр ашигтай бактери сүн хүчлийн бактери гэж ер нь хід нэрлдэг баг файм тийм бактериуудын одоо ферментац энд бас явагдаж байгаа одоо нөгөө одоо эсгэлт эсгэлтийн процесс нь явагдаж байгаа тэгээд тэр процессын эсрэг ялцруулах процессд оролцдог одоо том том юм тэсээр уурдчихэд юм хэрглээд ирэхээр нөгөө ялцруулагч бактериуд нэгсэт нөгөө бактериуд багсаад ч гэдэг юм энэ доктор бол байнгын тогтмол байх ер нь нарийн бичсний замд өдэ бид н ян зүрийн юм хэрэглэдэгтэй боломж маш баг өөрөөр хэлбэл нөгөө хэрэгтэй бодис бид н мянга пробиотик хэрэглээд одоо өөрөө л нэг амар лагер дээрээ цэвэр агаарт гоё ингээд 50 амьдлттэй байдаг бол өнөөгийн нэг нэцүүтэй хэрэг тийм биш нөхцөлд бол гой бодис үүсгэдэг ин ирүүл байх маглал пробиотик хдийг хэрглэсэн ч гэсэн маш баг бол явчихаа өөрөөр хэлбэл ингээд бас за ашгтай бактерий бид нар ингээд эмээр ууж байгаа тийм үү одоо юу вэ таблет капсулаар ууж байгаа а одоо янз бүрийн төр ундаанууд байна тийм үү парагнас ууж байгаа тиймгүй тэр ер нь тэгтээ үрдөнтэй гэс үү үрд үнтэй байх хүн дээр үрдөнтэй тэгэхээр тэр мидэх боломжгүй мэн те а яахав сүүлийн үед бид нар өөрсдөө хэрвээ өөрсдийн энэ нарийн бүднгээсний замандх бактерийн бүрдлийг мэдчихэж байгаа бол энэ нь өөр хүн болгонд өөр ихгүй Аха. Хүн болгон бид нээр одоо төрөлт бид нэр хэрвээ кесэр хийлгэж төрсөн байноу эсвэл яг умаагаар төрсөн байноу. Тэр нь өөрө бактерийн бүрдэлд бас нөлөөлж идэгэ судалгаанууд байдаг. Тэгээд дээрээсээ ямар орчин дүүсч төрнсөн энэ бактерио та шоромороо идэл айгуу дарахлаатай байна гэдэгэд их хүн хөтөч чинь нөгөө жоохон ит цемэр байж болохгүй гэдэг юм хүмүүс яриад байдаг. Тэр тэтэр чим бас нөгөө хүний гөхтд багаас нь өсөж явахт нь бактерийн бүрдэлт нь бас нөлөөлж идэх болж тарах гайхгүй. Mm. Хэр бүлтлэд, хэр баялаг бүрдэлттэй хэр ийм чадалтай бактериуд миний нарийн бүдүүн гэсний замд надтай хамт ингэж өсөж төрнад удаан оршин тогтносон байх. Тэр нь миний бодисын солилцоог бас хамт ингэж авч явьж идэх болж таарж байгаа юм. Тэгэхээр хүн болгоныг өөр болж таарж байгаа яг нэрийг ярих юм бол. Тэг сүдлийн үеинд бас гадны стартапууд хүнээ нөгөө одоо гатар дамжаад бидний ялагцс гаргаж байгаа шүү дээ. Ялагцснаас нь сорч авад оо та түулийн ингээд одоо subscription modelтэй байгаа юм л та. Эхтний ингээд ялгаж авах түулийг явуулчих чам. Тэгвэн гот хүн өөрөө ингээд тест китэнд зааврынхаа дагуу нөгөө явуулчих чам. Тэгвэл заасаа дэж хаваад үзүүлж шүү дээ. Тэгвэн гот буцаагаад тэнд одоо тооцоолол өг. За энэ нэг иймэрхүү бүрдэлтэй хүн юм байна. Эрүүл мэндийн зориулалт нь одоо жишээлбэл за жин хаях гэдэг юм уу, нэмэх гэдэг юм уу, булчингийн масч гэдэг юм уу. За түвэл энэ хүнд ийм төрлийн бодис солилцсан нөлөө хэрэгтэй ийм бактериуд байвал зүгээр байд юм байна гэдэг дата байгаа учраас тийм бактериуудын бүрд санал болгох юм биш гэн санал болгоно гэсэн тийм. Тэгэхээр тийм нэгэн үнэртэй тийм одоо яг нэгэн сүлэн инстартап үтгэж байгаа. Тэгэхээр тийм одоо тэгэнгүүт нөгөө надаа хэрэгтэй функционал бодисуд боёо. Ирүүл мэндийн маань сахи хамгалах. Эцээч бодис л бидний нарин гэдсний хамаар шин ханаар шимэгдэж ордж байгаа болохос бактери ороод нэг эндэн тачаад юм хийгээд тахгүй. Бактериуд бол гэдсэнд л байна. Тэгэхээр тэр бодисуудаа гаргаж авахын тулд яг өөртөө таарсан бактери авдаг. Тийм одоо илүү tailored, илүү personalized тухаалсан хүнд чиглэлсэн тийм орны бактериудэд нөгдөг үйлчлэлээ гарч байгаа. За тийм миний бүтээгт хүмүүр бодсоод яг саяныхийг ярьдаг шиг train одоо пост байот гэдэг ан сая пре байот, про байот гэこう ойлгочихсон. Тэгэхээр гурван төрлийн чинь хоёрыг талцуулчихсан шлээ. Тэгэхээр пост байотк нь юу вэ гэхээр одоо нөгөө бактериудаас гараад ирсэн бодисууд. Одоо энийг метаболит гэж ярьдаг байхгүй бодис юм шилж зангийн дамжаад гараад ирсэн бодисууд гэсэн үг. Энэ метаболитууд нь айгүй өргөн хүрээний одоо амин үйлчлэл о тогург бий болно, нүүрс ус ийж болно. Одоо ургактай нь ус ус ч бий болно. Одоо тийм гликопротеин ч үү гэдэг юм уу. Тийм гой гой нэгдлүүд байдаг байхгүй. Тэгэхээр тэр бодисууд нь ихэстэй миний эрүүл мэндэд нөлөөлт юмаа гэдгийг ойлгосон. Тэгэхээр тэр гарч ирсэн бодисуудын шууд агуулж байгаа ундаа, өншний бүтээгтүүнүүдид пост байдаг гэж нэрлэж байна. Дээрэс нь бактерийн одоо пробиотик бактерийн өөрний одоо бактеричныг амтан гэх юм бол нэг хонор зүрлэл бид нар хон гаргаад идэдтэй шээ, тэгээ. Хон бактерийн өрийг нь бас задлаад анин гаргацсантай адилхан бактериа гаргаад бактериа бас сайхан задлаад тгээ бас оруулцсан байв л мөн адилхан пост бойдод гэж үзтээ. Ягаад тэр бактерийн эсийн хана дотор бас гой хэрэгтэй тосны өчлүүд байгаа, уургууд байгаа одоо сүүлийн үед бас GABA гэдэг юм бас gamma aminobutyric acid гэдэг хүнсний нэрлэлтийг бид өomega 3 шиг хэрэглэдэг болсон яагаад тэгэхээр тарих марх тайвшруулдаг anxiety бууруулдаг гэдэг чинь тэгэхэд энэ бодисүүдийг агуулсан ундаг бүхэлд нь postbiotic гэж нэрлэж байна өөрөөр хэлбэл би шууд тэнд нэг бактери аваачаал нөгөөх нь гоё юм ялгаруулах бахта гэж найдаал нөгөө дэлгүүлүүд дээр зарагддаг одоо олон нэг төрлийн probiotic бактеритэй та ундаано таахгүй тэр бактерийн тэр ундааны зорилго бол тэр бактерийг уулгаал энд гэцэн тал авах цорьлогтой. Тэрнээс нөгөө сайн яриад байгаа бодисуудын агуулмж байхгүй. Тэм болохоор л дээрэс нэг нэмэлт төр оо юу ч үди витаминэр баяжуулсан, цайраар баяжуулсан янз бүрийн юм уу яриад итвэ. Гэтэеч эцсийгт биднэрт бол тэр функционал бодисууд л хэрэгтэй. Хэрэв тэр бодисуудын шууд үлдвэрийн нөхцөлд хамгийн тэр тухайн бактери хамгийн гой бодис үүлдэрлэх оо ялгаруулах тэр нөхцлүүдийн бүрдвэл температур, өгч байгаа хоол, хүн самгийн тааруулаад хамгийн гой гой юмнуудыг ялгаж гаргаж авчаад Тэгээ бактерийнх нь өрийг нь бас задлаад өөртнөө байгаа шимтгий жилийн тэр бодисуудыг бас хөн хэргэлдэг. Уусса бидний ингээд цэнт доктор мянган мянгаар сая тэмэрэл үхвэл задарч байгаа бас бактериуд бас хуваагдчихгаа. Тэгэхээр тэр бодисуудыг ингээд хэрэгтэй бодистой хамт танаагуулсан удааг пост бойд гэж нэрлэдэг. Тэр нь шууд онгоот нөгөө бодис чинь бага молекулт жижиг гэн нэгдлүүд учраас шууд авсаар ган наринг эцний ханаар шимэгдээд надад яг хэрэгтэй бидний эргэж тагталц заонууд дарахлаа. Хаана юм хэрэгтэй вэ? Тэр байгаа газар нөгөө хэрэгтэй бодис нь үйлчлэл үзүүлж явчихна ин пост батг өөрөөр хэлбэл нэг өргөн үрэний молекулууд байгаа учраас бид нөхөн өөртөө таарахыг шимжлүүлээд авчиж болно гэсэн үг. Одоо нэг жоохон смарт болоод байна гэсэн үг. Смарт. Аа тэгвэл танай онлалт ч одоо чинь яг нэг төрлийн юм уу? Ингээд тухайлсан өөр өөр хүмүүст ингээд зориул. Одоо хүн болгоны дээр ашигтай бактери гэдсэн дотор байгаа ашигтай бактериууд ч өөр өөр байна гэж байна шүү. Ямар орчинд төссснөөс хамаараа тийм. Тэнгүүд танай ондоо нэг төрлийн юм уу? Тэнгүүдээ тэр бүгдийг саха уугаал Тэгэл амар ухаалаг тий гисэн дотор ороод шууд тухайн хүний юу дутагдаад байна тухайн хүний одоо дархлааны систем бол эхтэн тогтолцоонд нь юу одоо бутагдалтай байна гэдгийг шууд өөрөө олж тайнаад илрүүлээд тэр нь шууд ажиллаад икнэ гэсэн үг юм. Яаг юм? Тий тий яг уу ийм юм байна юм. Одоо функционал олж таньж илрүүлэх гэдэг шиг бидний бодож байгаа шиг ажил бол хийхгүй. Яг нь тэгэхээр тэр одоо бактери өөрөө энд надад хэрэгтэй эмэг ялгруулдаг тэр бодис биднэр бид mm -hmm. тэ? бид би төр эволюц ярьсан тийм. Хулсч явахтаа биднэр энэ одоо бактери хүн хоёр хоорондоо ингээ би бийнийгаа дэмжих замаар ажилтдаг одоо уучраа олцсон гэсэн үг бид нараас mm -hmm. хэлэв. Тэгээд бактериудын үед мэдээж эзэн нь амьд ирүүлж харуул нөгөө сайн бактериудд бол байгаад гой боцсыг ялгруулад зөрвүүлээд нөгөө хүн эргүүлээд бактериудаа байлгаад байх нь биеиндээ да ашигтай. Тэгэхээр mm -hmm. бактериуд өөрсдөө хувьслыг өвчт биднэрийн энэ дэ симбиоз амьдральтай байгаа бактериуд маань хэрэгтэй бодисууд ялгруулдаг болоод тэр нь бидний идээрхтэнд хэрэгтэй болдог процесс аль хэдийн явцсан. Тэгэхээр хэр тэр бодисыг одоо ялгруулах процессын л үйлдүрийн нөхцөлт маш оптимал нөхцөлт, идеалын нөхцөлт нь маш олон төрлөөр нь ингээд ферментациг гоёолуулад янз бүрийн mm -hmm. ферментац явуулна. Манай бүтэхтгэн бол одоохондоо нэг одоо төрлөр гарах гэж байгаа боловч ява явандаа одоо төрөлжүүлж байна. Гэхдээ mm -hmm. хамгийн суурь хамгийн өргөн хүрээний өргөн одоо өрөн ней бодис бо요 чихшин шижин знөлөлдөг даралт бууруулах эдг хөтэй mm -hmm. тим тим бодисуудыг аль болох удаан ферментаци явуулаад аль болох их тим бодисуудыг үйлдвэрлүүлж хаад okay. Тэгэхээр тийм төрлийн бодис байгаад би тэрийг өөрөө хэрэглэх юм бол хэрвээ би өөрөө даралт бууруулах идэвх надад хэрэгцээтэй байгаад би жигшин шижингүү хүн байлаа гэж бодъё л тоо. Тэгэхэд би одоо тэр даралт бууруулах идэвхтэй бивтид ин агуулсан ундаг ууц юм уу? Надад тэр нүөллөх ч юм уу? Өсөлт бодисууд нь энэ угаса ферментаци дүнднийх хортой бодис. Ялангуяа сүн хүчлийн бактерийн дүнднийх хортой бодис үүсдэг. Яг тэгэхээр бидний гатн угасаа л хувьсаад ирсэн. Бид нэгээ хамт амьдраад олон зуун мянган жил өвтсөн байхгүй юу? Тэгэхээр тэр тийм өргөн хү Яг юм сонгомол маягаар үйлчлэх бүх юм л байгаа би тэгээд үүг юугаа авч болох юм теригээ хэрглэж болох гэдэг одоохон доо. Гэхдээ ява явандаа илүү хүнд чиглсэн байдлаар үйлдүүлэх бас боломжтой. Бүүр зөвхөн Батмун хүд зөвхөн тайгнаад зөривсөн хоёул яг нэг брендинг юм чигсэн одоо гээртэй аягын дотроо зөвхөн өөртөө таарсан одоо ферментаци ундаа одоо одоо өөртөө таарсан зөвхөн надад зөривсөн төл функционал буут зас агуулгац суудаг өглөө гарахтаа айганда хийж авчаал өдөрчингөө гоо авчиж болно. Эсвэл би америк фитнесээр өнөөдөр хийх шаардлагатай бол надаа энэ төрлийн жоохон нүүрс ус ихтэй хийгээд өччөрөө гэдэг юм аа би өөрөө одоо смарт цагаараа тааруулдаг юм уу те. Функционал ундаа бол зай шүү 21-р зуунд бидний эрүүл мэндийн одоо зэрлэнээ хамгаалах тийм нэг зүйл байх ёстой болч байгаа. Яг нь тэгэхэр одоо мянган жилийн өмнөх нийгмийн амьдрал хүнд орж байгаа одоо инпут орцоо аттан байгаа хэрчүүд ойл шал өөрөхгүй бид нар маш их стрессин олон байгалийн болон хүн хоорондын харилцааны болон бодлын сэтгэлийн төвшн стрессүүд одоо бохирдлч гэдэг юм зөндөвл юм авч байгаа. Тэрний ха эсрэг одоо хоргууж үүлэх тайвшруулах өөр хэрэгтэй идэхүүтэй ямар нэг юмнаас өдөржингөө бас авчжих хэрэгтэй болсон. Тэрнээс зүгээр л хоол идэл шимтгийлэн суур бодисд авах нь өөрөө тэрний эсрэг хамгаалт болж хамгаалттай ягаад ч чадахгүй болчихж байгаа юм. Тэр хоёрыг тэнцвэрлэхийн тулд нөө функционал ундаа гэдэг юм гарч ирээд топара хөгчөөд 100 жил болж байгаа. Даноны бид нарын мэддэг одоо төгөө мэлдэг тэр акти мэлгэ ундаа бол нэг бактериаар л юм та цэцэнүү бактериа зүйж гидсэн давчих гэдэг нь шүү дээ. Гэтэ тэр бактерияг надад сонголлоор маш сайн үйлчлэх магадлал одоо ямар үеиг маш мэдгэхицүү. Тодорхойгүй бас маш байна. Гэтэ тэр нь одоо үйлдвэрлэжээ 100 жил болж байгаа. Гэтэ дано нь хүртэл яг ингээд одоо манай бүтэц түнтэй ажиллах ургамлс суурилсан үйлдвэрлэл үжиглээд. Яг нь бол энэ төрлийн Одоо сүүлд Монголд ч их шар буурцгийн сүүнүүд ороод ирчихсэн байли анзаарсан байна л тий. Тэгэхээр team чиглэл рүү бас явж байгаа. Ягаан тэгэхээр илүү их функционал бодис өгдөг, илүү байгальд тэлдэг гэдэг үүднөр учраас. Тий. Одоо тэгэхээр <sharp> та хэдийн яг бүтэцтгүйм болвол за тэр Danone гэдэг компаниу тий. Danone тий. Danone тий. Danone тий. Гэвь тэр компани бол тун төстэй бүтэцтгүйник болвол ургамл дээр гаргаж аваад ингээд үйлдвэрлээд яав чи оо та пробайт гэдэг бащ тээ тэ тийм тийм хийдэг аа энэ та хэдийн бизнес буюу та хэдийн санаа болвол Монголын юу гар онцлог юм бэ гэдэг нь бол тэр Монголын булганы мод тийм булганы модтой хэрэг нас асуух. Гүний самны буюу тэр аригнаас гаргаж авсан гэдэг чинь дахин давтдаг чинь дахин буюу дэлхийд ингээд онцлог болж хувараад ба шин те Монгол хүний одоо биеийн онцлог болно. За, ке супер. Танд бол биш бол бизнесийн үйл ажиллагаа урах гэдэг чинь. Одоо таад яг энэ санаан дээр хөрөнгө оруулалт татах үйл явц нь яаж өвч байгаа. Энэ хэд яаж энийг бодит бүтээгдэхүүн болгоход одоо заашгүй бизнес талаасаа юу хэрэгцээтэй болтой вэ? Тийм, миний хувьд бол яг уу энэ судалгааны ажил өөрөө би магистр 2 жил хийгээд төгсөх байсан боловч ажил маань амжилт дүү, бүтдүү саяны судалгааны ажил маань багтах учраас 2.5 нийт 7.5 жил ингэж явчихсан судалгаа. За, тэгээд 19 оноос хойш чинь бизнес үргжүүлэлт одоо энэ тэгэхээр гол горуулт тайх. Тэгээд өөрөө би ч нэг өөдөө тэр бүх юмны өөрөө үйлдвэрлэж нийтрүүлэхин тулд хөвжүүлэлтүүд нь хийж байгаа. Төс төслийн proposal бичих. Тэгээд тэр хамгийн юм хийхэд нэг жил, хоёр жил ингээд явчиха. Тэгээд тохиолд ковид болсон. Тэгээд юм оо та хүмүүсээс юм хаах. Тэгээд тэрний дараа дахиад өргөлдөөлөө хүмүүстээр яриад одоо ер нь нileen олон Монголын томоохон үйлдвэрлэгчид тэр ер нь уульцаад явж байгаа. Миний бодлоор бол энд хамгийн гол зүйл нь түрүүлсэн энэ болгоны могдын ус хөрийг өөр Японы яхкултын нэг хүн ч гэдэм үйлд хааны газарас олох магадлал өөрөө баг боломжгүй хол маш баг тийм байхгүй. Тэгэхээр байлаа гээд одоо яг энтэй адилхан амтны гаралтай энэ одоо их сурвалжаас авсан өртлө. Гэхдээ энэ бактери нь өөр амтны гаралтай гэсэн үг биш. Яг тэгэхээр хизээ тэр гүний самн дээр очиад яасан тодорхойгүй анх бактери бол бактери тийм хаанаас үүсэнт гүний самнх болохоор гүний бактери гэж хэлж болохгүй бактери бол энэ төрөөр багаа. Тэгэхээр тэр бактери өөрөө энэ шарбочны нисүн дээр үжилж байгаа энэ их итвэх нөрөө энэ тай дүүх байх гэдэг магадлал өөрөө маш багахгүй. Энэ бол нэг ясны үгдэг чинь нэг ясны мэдээж андас хөдөлмөр гарч байгаа. Нөгөө ясны энэ чинь ийм бактери алт чинь гэдэг чинь тэр хитэн 100 сая юм дотроос ингээд цэвэр усгүйр ялгаад хийж хахад рандом л шүү дээ тэр их одоо самсргүй байдлаар ингээд хийж хахад алтн гэдэг нөрөө бас аз ахгүй юу тийм тийм тэгэхээр мэдээж би яхаа ай судлагын ажлын үрэнд одоо хүмүүс амт энэ хүмүүс мэдэж байгаа ах одоо мойс дээр хийжях тач хон өнжигээл одоо химүүр шиндээр бахтаа ч гэсэн бас ер нь ханоо л хийхгүй бол өөр замгүй ягт их ферментациг нөгөө маш урт үү, хут уч туцанд явуулаад явуулж ийц цаг цагаар хэмжилт хийдэг байхгүй. Тэгээ бүр 20 цаг дээр хүртэл хийж үздэг. Тэгэхээр одоо 20 цагт 20 цаг туршилт ихэрч өдэ яаж харилах өдэ тийм mm тэгэхээр -hmm. боломжгүй. Ер нь ханоо юмжийг авчих л ирсэн ажил гэсэн тү, түүх нь бол. Тэгэхээр mm -hmm. энэнийг олох магадлал бол би байхгүй гэж бодож байгаа. Тийм булганы хаа одоо булганы мовтой харагнаас дахиж очиод ялах гэсэн ч алдахгүй байхгүй. Энд чинь ямар ч магадлалгүй байхгүй. Тий Супер тэр нэгээрээ санаафтаар яг манай энэ заалгууд ч бас яг энэ чиглэлээр эн чинь Монголдөө өөрсдөө судалгаа хийгээд өөсөөх ин хүчээрээ гэсэн үг шнээ нэг байх гэдэг. Тэгээд энэ Монгол улсын их сургууль мэтэрч хүрээлэн тийм Монголын ямар нэгэн цаанаа нэмэр том хөрөнгөрүүлэлт бүр судалгаан дээр мөнгө төгрөг гаргаад хэмжээд хийж байгаа зүйлсээс илүү өөрсдөө ингэдэг нийгэмд хэрэгтэй хүний ярилцманд хэрэгтэй ийм зүйлийг судлаад гаргаж ирж байгаа. Тэгээд тэр нь бодит ингээ бүтээтгэн болох гад оо зандаа явж байгаа гэж хөрнгөөр уул татрах зандаа явж байгаа. Тэгээд сонсхол маш сонирхолтой байна. Тэгээд ямар ч сан цаашдаа ингээ бүтээтгэн бодит ингээ хэрэглээ болоод зах зээлд нэвтрүүлэгдэт их юм бол тэр үед нь бид нар одоо хэрэгжилж үзээд эцсийн бүтээтгэн гарч ихтэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг тохойднус аутери гэж бодож чинь. За ашигтай бактеритой холбоотой энэхийн ойлголтуудыг бол маш гоёөөр хөвчлөө. Энэ хүмүүст ямар хөө байдал? Энэ ашигтай бактери авах нь хүний бие организм, дархлааны систем яаж нөлөөлдөг вэ гэдгийг талаас бол маш гоё сонголтоор мэдлэгчлөө. Би одоо юу асуух гэдэг юм л да. Аа. Чиний хувьд одоо нэг ново навчит ного хоёлоо нэг бибийнэ таньдаг учлаас би өмнө нь бас ч юм нөгөө навчит новоны чиглэлээр бас бизнес эрхэлж исэн. Амгаддгүй ч бас одоо эрхэлж байгаа баг. Гэхдээ тэрний тэр навчит новоны бизнес тэгээ холбож би юуг асуух гэдэг юм нэхээн одоо бид нар нэг органик бодлого органик бос хүнс гэж сүүл яваад ярьдаг болчоод аа тэгээ нэг хүмүүс янз бүрийн бүтээгдэхүүнээс урчлахтаа энэ бол органик хүнс гэдэг нэг төр үгээр одоо брэндээ гаргаж ирч түүгээрээ хүмүүсийг татах тэр маркетинг арга хэрэгсэл болгож ашиглаад байна шүү дээ тэгэхээр бидний өдөр тутамдаа идэж байгаа хоол хүнсэд яг юуг нь бид нар органик хүнс гэж ядлаж хэрэглээд байгаа юуг нь органик бос гэдэг. Хэренд хүмүүс бас гой зөв ойлголт юу ч ээ гэж үсэж. Ааха зэ органик хүнс навчтмого. За би юу н органикээс эхлэе. Органик гэдэг ойлголт бол яг уу одоо яг бид нар энэг үзэж байгаа үзчихсэн гугглдээд органик органик бус хоёрын ялгааг яг гугглдээд үзэх юм бол экипитедэр яг одоо химисэл химийн хүрээнд л гарч ирнэ. Өөрөөр хэлбэл органик бодисууд гэдэг нь CH буюу нүүрс ус агуулсан нэгдлүүд байгаа гэсэн үг. Эндээ одоо бидний мэддэг сахар юу гэдэг вэ нүүрс ус гэхэр ойлгомчтай да, тэр CH бүлэгтэй нэгдлүүдийг органик гэдэм бэ CH mm -hmm. агуулагүйг нь органик бус гэдэм бэ одоо их сургуульд ер нь 10 жил ч гэсэн органик бус хийм органик хийм гэдэг болдог mm -hmm. тэрнээс нэ бид нэр харж буй хамгийн одоо үгийнх нь утгыг mm -hmm. тэгэхээр ургамл төр шууд гэд ингэж яриад үйлдвэрлээл навчтногоо органик хүнс гэдэгээр яриад ирэхээр за yeah, ургамл төрэл би ярьчихье mm -hmm. тэ ургамал өөрөө органик Мастер, одоо органик зүйлтэй, ургамлын өөр органик зүйл. Тэгэхээр органик бус бордоогоор борцсон бол химийн бордоо гэж хэлээд байгаа юм аа тий. Химийн мордоогоор борцсон бол органик хүнс биш болчих гээд байгаа шүү дээ. Тэр нь нийтлэг ойлголтоор бол тий. Гэтэ яг хуу химийн синтецийн бодис байна уу? Одоо химийн гэдэг ойлголтос задлах хэрэгтэй байна. Нэгдүгүст, хоёрдугаарш хамгийн гол энэ дээр ойлгох хэрэгтэй юм. Бид нэр ургамлын өөрө хизээч органик бодисыг шууд химигдүүлж аваад өөрө ургадаг оргинизм биш. <mul> mm -hmm. органил mm -hmm. бол өөрөө энэ органик буюу органик бус давснууд одоо юуийдин азот фосфор калий гэж бид нөгөө бордон тижил дээр ярих юм mm бол -hmm. азотын бордон энэ төр гэж ярьдээ шүү дээ азот ч өөр органик юм уу биш үхгүй тэгэхээр mm -hmm. органик бордог ингууд яг уу органик түүхээс ялгаж аваад хас боловсруулалтанд оруулсан бортогол органик хийлэт байгаа. Гэтэе ичсэн ичс mm ургамлын -hmm. үндэс үндэснээ хат түпцлээр шимэгдүүлж авж байгаа бодсод нь бүгд органик босххой. Ургамлын мөн чанар нь өөрөө органик бос зүлийг органик болгож энэ оо байгальчлалын энэ шитэн сэжиг тогтдож дж штэй төдлхий. Тэгэхээр бид нар ойлголтой илүү задалах хүрээнд ялангуяа навчт ногоондэр болвол одоо миний тариалт бол би яг нэг го гидропоник тариалт буюу уснээр тариаллтыг хийч одоо туршаад хөрсгүү хөрсгүү гэсэн үг тийм хөрсгүү тариалт ан дээр явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол яалтчгүй энэ органикын ойлголт Монголд одоо хөүлрхэгч энэ ямар үүд юм. Энийг бол шинчлэх хэрэгтэй байна. Ямар хөрсөн дээрх тариалтын үүдэл яг оо органик гэдэг ойлголтуудыг ярьж байна. Ягаад тэгэхээр хөрс чинь нүгөрөө маш баялаг бүтчихсэн тийм микробууд байгаа л орно. Янзүрийн мөөгөнцрүүд байгаа. Тэгээд тэрнгээр бидний хийсэн органик бордоо хөрсөн дээр бид нөмсчихж байгаа л органик бордоо хийвэл хөрсний микроорганизмүүд тэрийг задлаад органик биш болгоод тэр органик биш тунс нгаманы үнсээр аваад тгээд ургаж байгаа байхгүй. Тэгэхээр хөрсөн дээр илүү органик бордо хэрэгтэй mm -hmm. байх. Угааса байгалийн процесстэрэгтэй. Одоо бид нөхөөлөлтөө нэг өхөр өвс идээд харгалаа. Одоо өхрийн баас болгож байгаа mm -hmm. тэр нь задраад эхлээд заханы шавьжнууд ороод задлангууд дараа нь бороо ус ороод тэр нь хүч зүйн шингэнгууд тэр дотор задрсан юм ин бактериуд задлангууд нөгөө энэ органик бодис нь гарч ирээд тэрний энергигээ ургамш нэгдүүлээд ийм эргэлт явж байгаа байхгүй. Тэр тэр эргэлтэн дээр органик бодис органик бордо ашигласан тэр ургамшлийн ор, <_durance> uh -huh. mm -hmm. хөвд борта... yeah, mm -hmm. бол микробод өөр юмнууд оролцчих ижил тэгнэ. Одоо тийм бүрдэл нь байхгүй, эсвэл тийм биш өөр технологи ашиглаж байгаа бол гидропоник интер төрөл бол органик борто яг жин тусан дуусахгүй шээ. Давс биш учраас, инорганик биш учраас тий. Тэр усанд уусдаг тэр бордо, гоо дин л ашиглаж одоо гидропоникиг ургаулна. Тэгэхээр гидропоникиг бол ургамлын бүр мөн чанарынхаа үднэс ингээ арахар органик биш интер гэж ярих нь бол хэцүү л ч. Ургамлч нь өөр органик юм байхгүй тий. Тэгэхээр яа энэ өөр бас энэ органик одоо ийм хоол зүйн төр юм дээр юм дээр нягт юм бол ямар ч хэвсэн бас гадны уус орныг хараад тахад гене өөрчлөлттэй бол бас органик биш гэж үзээд байгаа. Тэр одоо гене генег нь хүчээр өөрчилсэн бол одоо байгалаараа биш юм ил органик биш гэж гэдэг байгаа юм байна уу ойлголтой юм бол. Тгийч болоо. Гэтэ эн чин өөрө бас бодгол хэрэгтэй. Гэвь гене эдитин тэр гене өөрчлөлтийн ямар түвшинд хийсэн байх уу тэр нь хүний бие цөрөг нөлөөтэйгүй юу гэдгээ судалсан хэсэг гээд олон юм нас хамар нэхэр органик болон органик бус гэдэг ойлголтой бол хүмүүс хүнснээр ялангуяа ургамлậtээр сайнны хоёр зүйлийг ойлгоод ялгаж салгах нь зөв баг тэгж хадтаж байгаа. Тэг юм болгоны гэдэг бол ингээд аа энэ органик бус болохоор хүний биж бортоо гэдэг байдлаар шууд тариханд хүлээж авж болохгүй. Тийм судлал зэрэг тийм ер нь ер нь юмыг одоо таймлоод гэх юм уу монголчууд чинь generalization гэдэг байгаа шүү. Органик биш бол тийм гене өрчлөлт бол ингээд ингээд таймлах нь нэг ясны миний бодлоор бол жоохон залхуураад байгаа байхгүй. За ерөнхийдөө нэг тийм юм байна гэдээ ингээд Илүү нарийн яагаад яг үнөхээр өөрийнхөө ирүүл мэддэж санаа зовж байгаа бол тэрийг асуулаад эсвэл ядчихтэл бас гарал үүслийн тодорхой байдаг те хүмүүсийн бүтэц төвд гарал үүслийн асуу гад чим үнөхээр санаа зовж байна тэр төчөнд өөрөө анхаалах нь илүү хэрэгтэй бах мэдээлэлтэй илүү шүлтүрт тандаад те тэрийг тэгжл отов хэлмээр энэ та та одоо гидропаник хөлмж гэж яриад байгаа шүү усан дээр навчтай нь гооргоолж байгаа юм баярлалаа сүлийн хэдэн жил хийж байна Тэгээд ямар ногоонуудыг тариалт хүнсний ногоо юм шууд бид төр хоолн даагад ашиглаж болох ногоонуудыг таарилт гэсэн үг. Дош нь бид нэр тийм гидропоник хийж байгаа. Миний хувьд яг хүрээлэнгээс 19 оны онд гараад яг одоо яг хүнснэр ногоо тарьж ийсин. Тэгээд тэр төсөл маань одоо бүтэлгүүтэд дараа нь би өөр хүмүүстэй хамтраад тэгвэл авч нөгөөний төсөл эхлүүлэх гэхээр тэрнээсээ бүр хамгийн жижиг хэсгээс болохоор хэсгээс нь эхлэгээд микрогрин гэдэг маш жижиг гин ногоо тэгээд дараа нь спроутс гэж соёолжгээд яг ийм бүтээгтүүнүүдийг яг нэг удаагийн өргөн хэрэглээний бараа болгоё. Тэгээд тодорхой хүмүүс мэддэг хүмүүсний хэрэглэлдэг биш. Хүмүүс болгох хэрэглэх юм бол тэр нь өөрөө бас тэр хүнс дундаа суперфуд гэдэг англиар дуудаг байхгүй супер хүнс гэдэг. Маш бага хэмжээтэй мөртлөө маш өндөр агуул замчтай бас функционалтын бодисүүдийг агуулж байгаа учраас тими амьд л тоорт. Тим бүтээгтүүнес ихлээд дараа навчтногоо руу оръё гэдэг. Тэгээ тухайн үед хамтарч исэн хүнд хүнтэйгээ одоо цаашаа алслаараа би ч нөгөө навчтногоо нийлж сонирхолтой байгаа ш. Тэгээ өөр нөгөө тари гэсэн бодолгүйс учраас салаад өөр дараа цаашаага ингээ байж одоо явж байгаа. Одоо өөр чиглэл рүү ороод яв дараан а буцаад навчтногооний төсөлтэй өөр бас үеийн найзтайгаа хамтраад. Гэхдээ би яг зөвлөх одоо маркер гэх юм уу? Яг ингэж технологинг ингэж ингэж явнаа гэдэг байгаал хамтарч ажиллаад. Одоо тэн грин гэдэг ер нь худалданд гарахаар гарч гараад ихэлж байгаа юм гэж. Тэгвэл навчт ногоо гэсэн үг. Одоо летус байгаа, биднэрт кейл байгаа, хаггулаа байгаа. Тэг. Том том юм нэг супермаркетудаар, захудаар одоо их найд саруул зах мах гэдэг захудаар байгаа. Ер нь одоо гидрофоник хө름жийн бизнес ашиг юм аарч н хэрэгтэй. Монголд одоо зах зээл нь бол бахь байгаа бах тийм. Яагаад гэвэл бид нар чи нэг үе бодвол бас харцсан гоо өөрсдийн Монгол улсын газар нутгийн дээр одоо төшөнь 50 журулсан өнцний нөгөө өдөр төтөнд хэргэлдэг болчлаа шин гэсэн үг шүү дээ. Хаа байсан одоо гадны улсад тарайла тэрий нааш инпортоор авчира тээвэрлэлтийн одоо хэдэн амын тээвэрлэлтэд дэшиж байгаа юм те. Гэтэл бид нар бол нэгсэнд уурд өдөр тарицсан зүйлийг хураагаад маргааш захта дэлгүүрийн лангуун дээр авах одоо бас нэг үйлчилт те. Сонирхолтой боочод байна шүү дээ. Тэгээ тэр энэ ч бас хангагдаж яах шиг байна. Хүмүүс тийм юм иймээ маш шинэлэг шинэ нгоонуудыг ингээд авахыг хүсдэг болсон. Хаалт хүнсэндэч хүмүүс юу авч хэрэглэх үе яах вэ гэдэгт амар анхаардаг цаг ойлцоод байна. Тэгээ зах зээл нь болсон Монголд бол байгаа бахын чинь 3.5 цаг, 3.3 цаг хүний төжих хинт болт. Тэгэхээр энэ бизнес ер нь Монголд хэр дийлгэрч байна. Танараас гадна гидропоник одоо энэ хүлэмж ба Монголд хэр байдгийг ийм төрлийн бизнес. Тэгээ ашиг маржин хэр байдаг вэ? Нууц үүш бол. Аа. Ашиг маржин бол өндөр. Хэрвээ яг 0-ос нь эхлээд ургуулад бид нэр өөрсдөө зөвхөн эцсийн бүтээгт тун гаргаж байгаалаа. Магадгүй яг импортлоод энэ нь юу нэ яг энэ юм байнев гэхээр аль хэдийн импортоор орж ирээд маш одоо хямтхан аваад нэгэн үнтэй бас зардаг. Олон change-үүдэр дамжаад олон ашиг хийгддэг учраас зах зээл дээр жоохон үн ханш тийм өгцсөн байж магадгүй. Гэхдээ Монгол яг энэ манаах шиг ийм цаг уурын уур амьсгалтай юм хүнд нөхцөлд дөрвөн үлрэхлийн тасралтгүй гидропоник технологиор хүлэмж явуулна гэдэг нь өөрөө авто өндөр марч авахд хэцүү болчих жоо ихний хэлж. Гэвч мөчлөгийн зардл ажиллах хүчин тэгээл бордоо. Одоо энэ бүх хамаарльтай энэ урсгал зартлуудаа бид нөөсөө бүх бүтэн каврлах төр технологийн шийдлийг гаргаж ирчихээж urt хуцаанд ашиг хийх бах. Ер нь богино хугацаанд тэр яг ашиг хийч юм уу? Яг энэ бизнесийг яг мөнгө олоод хэд нухлаад гарах өөр бизнестэй харьцуулж орох гэж байгаа хүмүүст бол дэмий гэж зөвлөх бай. Яг тэр urt хуцаа шаардна. Эхлэлтийн үеийн хөрөнгө оруулалт өндөр шаардна. Тэгэхээр их хэлсэн бахад энэ нөрөө хүнсний дарахлаа эрүүл мэндийн одоо хүнсний аюулгүй байдлын дарахлаа болж байгаа юм байна укгүй. Хүн чинь нөрөө бас нөлөө үнцэнтэй ажил болж байгаа. Тэгээс сүйд бид нэр ковидо сошиал нэри нөгөөг нь бүгдл Монголд орж ирдэ юм байна гэдэг ухаарсан шээтэй тэгээд нэг хил хагтцсан чинь олон гүн дэр ямарчсан авч укгүй болсон. Тэгээд тэгээд энэ нөрөө бүр юу юм байс юм уу гэдэг юм олонд түгээд одоо бас улам ихжимжиж юм л та тэр чиглэл. Энэ төрлийн хөнгө оруулгч нь бас мөнгө оруулж ийн санал бодлыг хэвч их хэлж юм. Таад анхны хөрөнгө оруулалтанд хэдий хэмжээний төгсөлөмжөнд боссон байна. Тийм бид нэр одоо хүлэмжиж босгоог байгаа. Бид нэр туршилтын шитэн дээр хөвж байгаа. Тийм найз нөгөө яг технологийн юм дээр л байгаа уучраас яг тэр нөгөө яг юу үнэлгээ юу мууд нэ. Санхудсан, санхудлийн найдын дтаалсны оролцохгүй нэг зүйл. Окей байна. Аа өнөөх төр бизнесийнхэн зүгээр ерөнхийдөө бүтлгүүцэн гэдэг нь шүү дээ. Аа тэр тэр бизнесэн зүгээр бизнес гэдэг утгаараа шүү. Одоо бид эх шиг дээрэл залуу хүмүүс ямар нэгэн бизнес эрхлэх гэж зорж байгаа өөрийн гисэн ямиг бас одоо тогтсон тогтмол орлоготой ажлынхаа хажуугаар өөрийн гисэн бизнес эрхлээд үтчих гэсэн залуучууд бас нэг лэн давхар орлоготой байхыг илүүд үзтг болчоод багшгүй бай. Тэгэд чиийтер бизнесийн хэ нэг гоо бүтлгүүцсэн туршидгаасаа бас хүмүүс сургамж болох байдлаар ер нь нэм хүү байдлаар ер ихэд бизнес ихлүүлж байгаа хүмүүс залуучууд бид нар бас ийм зүйл дээр илүү анхаарах марийн байлаа гэдэг утгаар сургамжтай Мм зөвлгөө өгчтэй бүтлүүцсэн бизнес бизнес дээр би бүтлүүцсэн гэхээр нь л тэгж асууж байна аа би тэр юу яасан бэ хүрээлэн гис дүн гэж гарч байгаа гараад яг хөрсөн дээр газар тариалан дээр юм ороод бүтлүүцсэн гэсэн чинь тэр яасан гэхээр би ер нь юу яасан юм яг алсын хараагүй төлөвлөлтгүй тэгээд санхүүгийн бас төлөвлөлтгүй ороод бүтлүүцсэн гэж харж байгаа тэгээд тэр нь юу байсан гэхээр би гад пайнч антон газар төр бүрэн хийс юм гэн төмс тариалсан бохоггүй за тэгэл нэг газарч ихсэн бас яг өний газар хвшээ тэгэл хүний газар энэ жил тариал одоо минь төсөөлөл л тийм баг шүү за за мөнгөө зэлчлээ одоо ингээд ногоогоо тариал одоо тэдийг зарцуулаад намар тэд нугуулсараа мөнгөө тэд болгож ихсгэж тэгэл тэр юм байгаа юм ашиг ашиг юм тийм үүн мөнгө бодоол шууд юм их гэдэг бохоггүй мөнгө олох гэдэг шүү тэгэхээр тгийж яваад хамаг анхаарал тэрэн дээрээ тэгээд энэ би одоо тэгэхэд технологи технологиор сурцсан хيرين хөрсөн дэр ногоо тэрх юм байсан юм тей өөрөө өөртөө бардам зан гаргаад тэгээд явсан чинь юу нэр чинь асар их хөдөлмөр одоо цоцшгүй тийм байдал дээрээс нь маш сайн төлөвлөлттэй байх бүх одоо тэр тариалах чинь бие ганцаараа тэрхгүй хүмүүс авчи ажлуулах нь гээд зөндөө олон хүчин зүйлээ тутунлээд өөрийгөө их юмд үнэлсэний харагайгаар л битгий үзэж байгаа хөөхгүй 100% тэгээд өөрийнхөө антнаас мөнгө зээлчээ тэгээ бүтлгүүдэд ти тийм л юм болсон да тэгэхээр сайн төлөвлөгөөтэй байгаад одоо дараа загнаад үүлээ тийм болохгүй гэдгээс анхаараа тэгээд явахгүй бол сэтгэлийн хөвлөр ингээд ер нь болчихно би мэддэг юм ч гэсэн мэддэггүй байдаг байхгүй цагаад болох шээ яг практиктэй байгаа шээ тэгэхээр тийм л тувшлага болсон до тэгээд монголчуудын үед ер нь наад чинь унган зам юм шүү за юм шүү ер нь маш бүрээслийг бүр байж болох төвшөнд нь бүр бүх эслэгий тооцож үзээд маш сайн арийн төлөвлөгөө гаргаад аль ажилыг юуос эхлэглэдэг ву зөв хийгээд үтчихье гэдэг зөв хурдан зөв хурдан маш инженерийн хэлхэмэл зөв хийж үзээ хурдан бүтлгөөч чи үүнхээр бүтлгүүтх магадлан өндөр бол зөв бүтлгээт бүтлгүүтэд хийж үзээд хийж үтсэн зөүлөөс бодит сургамж авчиг гэдэг тактикраа ажилтгийм юм өглч юм аамаар юмны зоригтой юм нэг талаара тэрний амир тиник зориг болч той те өндөр эслэгий аваад хийгээд их хэмжээний алдагдлуулаад чи за тийм байна тэгээ ямар ч сайн зоригтой тухайд хийсэн үдлэлн дараа дараагийн өнөөдрийн хэрэгжүүлж байгаа бизнес хийх нь бас амжилттай болох эхлийн суурийг тавьчихсан багчад чинь. Тэгэхээр тэр үед тэгээд би хийхгүй боллохгүй нөгөө хүрээлэнд байхт ч юм уу сая түрүү ярьсан бай техс дээр одоо их сургуул хүрээлэн гээд яг ингээ харахаар би нэг юм хийгээд байгаа юм шиг боловч энэ бүхний цаана маш олон хүмүүс байгаа ихгүй юм ам иддэг үйсэн хамтар нада цаас сурагч исэнгээд их сургуулийн багш нарыг хүрэлэнгийн актеэмч одоо эрдэм шинжилгээний манай эрхлэгч гэдэг юм уу тийм үрүүлэн. Ингээд олон хүмүүсийн одоо ингээд үр нөлөөгөрл би чинь ингэж хэлбэрчиж хөвчээд яваад одоо тэр бүтэлгүүцэн бизнесийн дараа хамтарсан нөгөө микрогрин, соёолж зэргийг ургулгах чага уйд хамтарсан манай бизнес партнер ах хуу надад туслаад дэмжид ингээд явсан гэдэг ч юм уу. Тэгээ олон хүн хүмүүсийн юм хүчнэл ингээд подкастт орохсооч шээ тийм тэр хүмүүстээ баярлаа гэж хэлリー одоо ч хамтарч ажиллаж байгааох тийм одоо ч тийм холбоотой тэгээд цаашдаа ч одоо холбоотой байх байх тийм одоо ийм сайн баг үү чи одоо сайн баг бүрдүүлсэн сайн хүмүүстэй нэг хэд хамтарч ажилласан сайн хүмүүсээр хүрээлүүлсэн тийм тэгэхээр энэ сайн багийг бүрдүүлэх зөв хүмүүстэйг очраад бизнес удалгааны ажлыг амжилттай болгох тэр багийн тогтолтыг хийхэд гол одоо арга хэрэглэжэл их юм уу хаалцах чор юу байна Медээж би ганцаараа чи хэллээш ганцаараа би бол ямар нэгэн байдлаар өнөөдөр хийж байгаа зөвлүүдийн үр дүнд үр дүн бол ганцаараа гаргаж чадахгүй байсан. Харин нэг одоо судалгааны ажил үе шат болгонд хэн нэг надад тусалж байсан. Тэрийг одоо чи бодит ажил хэрэг болгохын тулд чи чи одоо тийм маш сэргэлэн цантай байсан юм уу? Хүмүүстээ их нээлттэй харилцаад идэхгүй өөнггүй одоо их сургууль сурдаг байхдаа судалгааны ажилуудад тогтмол ороод яВДг байсан учраас багш нартаа үнэлгэцсэн юм уу? тийм нэг ноц чироосо хаалцаач одоо залуучууд нэг зүйлдээ мастер болох гэж байна шүү дээ ганцхан биохими биотехнологийн салбар биш маш олон салбартой залуучууд байгаа тэр салбартаа одоо чам шиг яг нийгэмд хэрэгтэй нийгэмд үр өгөөж өгөх те ийм одоо бизнес маш хинлэг санаануудыг зоргтой гаргаад тэр судалгааны ажлуудыг одоо хөрөнгө мөнгнөөс айхгүйгээр өөрийн ноцолт цагаа гараад хийх хүсэлтэй зөндөө амбицтай гой залуучууд байваа тэр залуучуудад гой тийм ноц чироо байв Мм чи зээр хилчлээтээ ноцчарч яах вэ тэр сайн хэлсэний дараа юу л юм да нийт юм уугаа дээд нь шүү Manners manner takes you the place чи нөгөө бус юм хүрвэж чадахгүй хол газар зөвхөн хов хоныны нөгөө manner нь л авиадчна гэд одоо өөр юу ди мөнгө төвөр мэрэгчл education боловсрал тэр одоо одоо боловсрлын тийм юмудаас илүүтэй хов хоныны тэр нөгөө одоо хандлага гэх юм уу эсвэл энийг хийчих болох чи гэсэн тэр нэг уугахгүй байдал хүргэн гэдэгт бол би яг итгэдэг. Одоо миний зарчим гэх юм уу юу ч юм ингээд одоо ингээд юм а одоо одоо бодит биелэл өлоогүй байгаа төслүүд маань одоо харахан гарч ирээгүй байгаа ч гэсэн тэр хизээч орхитгүй. Яг надаахээр тэр хүртэл хөгжүүлэлт бүх юмд зарцуулсан зүйлээ одоо А шууцагас ихлээл чи бууж өгч юм гэсэн үг байхгүй тийм альт чинь гэсэн. Орхихгүй орчих юм бол ингээ гараа авчиж байгаа гэсэн үг бохон дууссан. Гэ юм уу чи хайсан бол дууссан. Хаяхгүй байх гэдэг чинь бол баг ял лтх байхгүй тийм. Хаяхгүйгээр ингээ цосолтгүй хөжилж яваад эцсийн зорилгоо төсөөлөд ингээ гээд байгаа. Энийн чинь импакт өөрөө ийм амар өндөр шттэ. Би чинь ийм өндөр леврэж буюу хөшүүрэг авчирх юм ингээ нийгэмд хийх гээд байгаа юм байна гэдэг дээр илүү төвлөрөөд тийнхүү олон өөрөөсөө маш том юмүнд төвлөрөхгүй бол өөртөө төвлөрөө триуниминий нэг бүтэлгүйтсэн өнгөнөөс болоод бүтэлгүйтчихэж байгаа хэрэг үнэндээ мөнгөө ихсэх гээд байна шүү дээ тэ тэр зүйлээс болоод бүтэлгүйтчихэж байгаа. Тихггүй ямар нэгний тим тодорхой юм тавиад биш тэр өөрөөдөө маш онголцоогоор хаяад өөрийнхөө хандлагыг ажиад өөрийгөө ажиллаад өөртөө ажиллаад бусдад айлах хамтраад бусдад өгөөчтэй нийгэмдээ өгөөчтэй яаж болохоор вэ гэд явах юм л та ер нь хандлага л юм аа майнт се таслаа тийм үгүй гоо тууштай тийм сүүлийн залуучууд богино хугацаанд одоо чиний хийж байгаа хамгийн удаан одоо нэг судалгааны ажил хэдэн жил үргэлжлүүлчих юм яг гоос суусан чиний хугацаа хэлвэл тий тий 7 жил 7 жил болох байхгүй тийм нэг судалгааны нэг жил бол тийм го зарим залуучууд одоо бид нэг богино хугацаанд амар мөнгөтэй болохыг хүсдэг болчиход байна нийгмийн залуу би дийлэнх нь гэж хэлж байгаа юм ба шүү ер нь байна тийм маш богино хугацаанд л бизнес хийгээл аа тэгээр ашигхийн үзүүлэлт дээр хурд хугацаанд да очиж mm -hmm. тэ. Нэгхэн хоёрдохмын mm жилийн дотор -hmm. төр хийж байгаа зүйлээс үрдүн амар хүсээдээ тэг. Тэгээ нөгөөх нь үрдүнгээ өхөхгүй байнгуд нэгэд яг чиний хэлж байгаа шиг тэр өрөөнөөс гараа авчдаг бууж байгаа. За энэ миний хийцөл биш юм байна. А гítэл чи энэ 7 жилийн хугацаанд судалгааны ажлыг явьж хав ууд яг бодит одоо хүсчээсэн тодорхой хэмжээний тодтортой орлого дээр очилтэл энэ хийжсэн зүйлээс эргээ зүүн санхүүгийн хөнд чиний халаас нь бодит одоо санхүүгийн дэмжлэг өгөөд өгөөж өгөөд ихтэл өгөөд чи бид нар амдэрч байгаа юм чи мөнгө хэрэгтэй шүү дээ тэгж ихэлсэн цаг үеийн яг хиддэг жил дээр байсан байгаад 7 жилийн ууггүйд заньдаа чи за энэ нэр мөнгө олход ч юм уу болчตо зөндөөлсэн арай өөр юм хийж үзте нэг л байгууллагад ажилладаг ч юм уу тогтон тогтмол орлоготой цалин бууж идэгтэй сарда нэг 25-ны өдөр нэг цайлга халаас ороод байдаг штеп тгий гэж бодож байсан үед байсан уу үеэд олц энэ байсан тэгээд орж ирсэн одоо түрүүний тэр биотекс төслүүдээр бол одоохонда яг хөнгө оролт татаа үйлдвэрлэж ирсэн бол байхгүй юм гоо тэлт явж байгаа юм гоо 7 жил судалгааны ажлыг чит одоолт л ч хирээд явьж байгаа энэ угасаа би угасаа орхихгүй юм болохгүй миний яг нөгөө аль системи том зорилгоудын маань бас нэг хэсэг учраас тэгээд бусад орлого орж ирсэн төслүүд, ялангуяа тэр хөрлөмчтэр ч гэдэг юм уу нөгөө манайр л тус болж байгаа гэсэн үг. Өөрөө яг хүмүүстэй ингээд нийцтэй ойлголцоод яваад ирэх үед хин нэг нь чамд итгээд хамтрья гэдэг юм орж ирэн. Тэгээд тэрнийх нь хүчинч ихсэн бус өөр хүний итгэлийг алдахгүй тулд бас явж үздэн. Гэхдээ явж жагаад өөрийнхөө тодорхой яг ихтгэл өнөмсөлт зөөрчлөлтөхгүй байвал экзитич болно. Хүн яг тодорхой өөрийнхөө яг тэр үн цэний зааг өөрийнхөө бас хүрчихэж байгаа цэгийн тэр хязгааруудыг ер нь жоохон хол тавиад өөрөөсөө жоохон илүүг э, тавиад тэгэж mm -hmm. хэтчихэх хэрэгтэй л гэж бодож байна. Да. Тэр орлого олсны хувьд бол орлог... ото... одоо харин сүул эригийн төсөлийг ашигсан гэдэг биднэр эриг дээр ол... mm -hmm. бол mm хани -hmm. наас хэлдэг ажилцагчид тэр төсөл дээр дэрэ... багэр цемшүүлжсэний төсөл дээр бол одоо биднэр яг эг... нэг жилийн хугацаанд бодлолтыг өрлөг олоод хөрөнгө оруулалт татаад явьж байгаа. Тийм олон төслүүдээс одоо дараагийн тэр нарийн нөгөө маань бас дараагийн хөрөнгө оруулалтын хайлт руугаа ороод гэдэг ч юм уу баг 10-р жил ямар нэгэн орлого тим яг нөгөө бизнесээрээ дамжуулж аваагүй байж gạoд одоо л эхэлчихэж байгаа хөөхгүй одоо тэр хэрвээ тэр оюутны цагийн судалгааны ажлаас хойш ингээд бүтээн харуул бич 12 онд орсон оюутан болж исэн гэхэрчээ 14-р нэгэн жил болчихж байгаа хөөхгүй тэгээд судалгааны ажил 13 оноос эхэлсэн яг 2-р дугаар курсээс ингээд багштайгаар уулзаад ингээд байгаад багш хийсэн бас үртэй байгаа тэгээд ингээ авах юм бол ингээ үргэлжлүүлэх сухааррах юм бол 10 жил явчихад хайсан юм би багы хайсан 10 дахь жил дээр эхлээд байгаа юм ааши энэ ч юм ч үгүй гэсэн үг юм те гэтээ маш сайн фундантаа эхэлж ин гэсэн үг багхгүй одоо юу хийхээ айгуу сайн тодорхой хэвчих байгаа хамаг юм ингээд дайжест хийц ингээд нэг ус өөртөө тэгээ хайсан арга хаرزагаа ихгүй богино хугацааны юм чин богино хугацааны л л өдөг багхгүй тэр нэг төрөний жишээнүүдээр хэлэхэд богино хугацаанд мөнгө олох бол нигут агенсим гэж хэлж байна. Хэрвээ урт хугацааны тогтмол орлого харах эсвэл тогтмол үрдөнгөө өгөх нийгэмд нэг 2 3 дакейд 2 3 20 30 жилийн өрөөгөө өгөх зүйл төр хэрвээ төвлөрч байгаа бол 10 жил бол төлөвлөх нь бол зайлшгүй баг. Одоо 20 настай хүүхдүүд бол 30 30 настайдаа би ингмээр байгаа юм байна. Миний дуртай юм юм байна. Өөрийгөө таних ажиллаа л би ер нь аль болох залуудаа хийгээд тэр тэр лугаал зүгээр ингээл нийтэрж ихтэй хараад явчаарай л гэж энэ зүйл моё юм байна л гэж. Тийм. Олох гадаа шүү дээ тий. Энд л би цаг зарцуулах хэрэгтэй байна гэж. Тийг хэлээ. Батмунхийн хувьд бол оо сонсогч нартай хэлэхэд бол холын зан гөөхчөө тий. Тэгээ 100 м ингээд маш могинох цаана маш өндөр темптэйгээр хурд гаргахаа сая лу холын зан гүйж изээ. Тэгээд тэр зүйл дээрээ илүү тууштай замаасаа гарахгүй зүтгэдэг. Тийм зүйл зөвлийн хүн байр гэж би ингээд жишээ хэлж аач. За эригээд бизнес аа за sorry бизнес ер нь холын зан гүлт хэрн холын зан гүүх тусмаа нөгөө ойрын зан гууд бид нөгөө юм аа тодорхойл гэж жоох нь сайн тэгээ хэлчилээ. Гэхдээ тэр холын юм бол угаасаа яг бүр нарийн тодорхойвал хэцээч болохгүй. Гэхдээ тэр холын зан юм маань чиний нөгөө өнөд цүүл тэ. Хүв хүний эцсийн зорилго болон одоо бусдад өгөх өгөөж бүхминий тэр уул зур дэр байгаа юм бол хэл тэр зүгтээ явал тухайн үед бизнес санаа, хөвгжил, цаг үе тэр нийгмийн эдийн засгийн тренд тэр бус зүйлтэй гоё уйлтаад зэгцрээд явах болохоос биш яг юм аа тэр 10 жилийн дараахыг бол хэн ч тодорхойлцохдохгүй шүү дээ. Ийм их хурц зөвсөл төрлөө тий. Тэр утгаараа хэлсэн шүү наац. Тэр үүн чи эри гэд бизнес хөндсөн. Ада тэгэхээр би эри дээр үргэлжлүүлээ. Нэгэн цагдвийн хөндсөн юм чинь бас асуу гэж үзэж. Нэг жилийн хугацаанд борлуултийж байгаа гэсэн юм. Тий бид нэр 21 оны 9 сард яг компани байгуулсан яг гэрчлгийг аваад тий. Тэр эри бол л өөрө гол Ө... агуулга Ө... нь Ө... агаар Ө... цэвшүүлж Ө... гээд Тийм бидний өрөө бол greening indoor air гэж батоо төрч нэг агарыг ногоон болгохоо юм юу гэсэн үг in тий одоо яг яагаад тийс нэрлсэн юм хэхэр бидний бохирдлотой агаартай орчинд цэвэр агаар амсгалахын тулд авч хэрэгжүүлж байгаа хэрэгжийл бол ер нь агаар цэвэршүүлэгч тийм дэр агаар цэвэршүүлэгч маань юм фильтрийн материал ашигладаг дэр фильтрийн материалын синтетик нэг удаагийн хэрэглээ хэрэглээд хайсан фильтр маань хизээч байгаalt бүрэн задардаггүй pp полиэтилен полипропилен тийм ажил мээр нэгдлүүд өгдөг. Тэр нь өөрөө бүрэн задрахгүй юм микропластик үүсгээд нэгээгээд бидний экосистем хөршт ус. Тэгээ гадаргын ус. Одоо United Nations-ы 30 он хүртэлх таамгаар бол энэ маягаараа бидний пластик хог хаיвлын хэрэгцээг бууруулахгүй микропластик юм тархалт emission-ы өөрөө нийт гол мөрний 70-80% -ийг бу친 гэж байгаа байхгүй. Энэ 50% баха. 50% гэхэд тэр тэрний үр нөлөө нь иргэгээд том дүр зурагаараа бидний экосистемд далаа ус нөлөөлнө гэдэг чинь тэр далайд байгаа бичил организмүүд ялангуяа тэр бүх ногоон замг бидний хүчилтөрөгчийн 70 80% -ийг хангах өгч байгаа энгийн атмосферт ихтэй тэрийг а busнуулад өөрөөр илүү бидний нэг удаагийн пластик хэрэглэ ирээдүн байгаль дэлхийнээсээ хумслаад бид нар одоо цэврэгээр амьсгалах юм гэсэн үг хэвчээ өөрөөр хэл ногоон биш тэгэхээр бидний шийдэл өөрөө одоо хэржлчих тэг хайхад байгальд задардаг яг тэгэхээр нийт хох айдлын 70 80% нь газар тал бологдож байгаа энэ төрлийн материалууд. Тэг юм хэргэлцсэн синтетик материалыг дахиж боловсруулах гэдэг бол маш өндөр зардалтай. Тийм, тийм учраас тэрийг боловсруулах хүн одоо энэ капиталист нийгэмд маа одоо байх хэцүү. Тийм. Тэгэхээр яван яванда тийм зүлүүд гарч ирэх баа. Энийг байгалийн аргаар задалдаг, биологийн аргаар задалдаг, тийм бактериудыг нээж илрүүлээд, энзимүүдийг задлаад пластик задалдаг тийм ажлууд бол яваж байгаа. Японы эрдэмтэд анх 16 онд тэр Яшида тэр үед эрдэмтэн бол тэр PET боёо гэдэг нэг удаагийн усны сав байждаг. Гурвалжин дээр PET гэсэн үгтэй. Тэрийг задладаг бактерийг, энзимтэй бактерийг нээж илрүүлээд одоо ингэж цаашаа хөгжүүлэлээ явуучаа. Тим ажлаад байгаа. Тэгэхээр манайх бол тэр байгаль задлагч фильтрийг ашиглаад агаар цэвүүлэгчэнд хэрглээд хайрхад байгаль цэвдэлгүй. Тэгээд тэр фильтрийн материалын гол түүхүүд нь монгол хоньны ноос юм байна. Тэр хоньны ноосных нь 50% нь нарийн ширхтээ тэгээ уга цамсан ноос 50% нь Монгол хоньны хаягддаг ноос бид нэг ихе аль альныг ашиглаад илүү үн цэнэтэй гэж бодож байгаа. Тим хэжсэн сууд. Тэгээс үүдээд одоо хийж байгаа бизнес чинь гэх юм уу? Энэ Монгол улсын ингээд одоо хоньны ноос бол жишээ нь яг л бидний Монгол ах үдэг тий тэр малчны одоо тэр түүний хамгийн ихний бизнесийн санаа уу гүний санаасаа саргаж авсан тэр. Тий нариг наач тий сөхөр тий. Айго тийм гоё санагд जैन л да ингээ ха байсан гаднаас бид нар чи юу сүлэ дандаа гаднаас юм хайдаг штеп Тэгэ бид нар ингээ Монголд бас бид нар нүүдэлчин соёлтай тийм уг нь онгон соёл бид хорлоо юм чин authentic хөхгүй бид нар яг энэгээрээ бол тэлхид огонихт байх үнс тнийхгүй гэхэд Монгол хүн гэж юм бэ? Ингээл Монголын өнөөшлийн тухай яриад хэлэхэд бид нар заримдаа хариулж чаддаггүй зарим хүмүүс. А гэтэл бид нар нүүдэлчин соёл эргэншилтэй. Тэр соёл эргэншлийг бий болгохын тулд бас ямар сайхан гоё түүхтэй байлээ. Ингээл түүхээ аваад үзвэл зөвхөр тэр түүхээ ярьж цээж дэлдэх биш. Тэр соёл эргэншлийг бүр нарийн судлаад тэр соёл эргэншлээс бид нар өнөөгийн одоо 21-р зуун буюу энэ цаг үед авч авах зүйлүүд нь юу байнг гээд ил салучд аймарс гоё судлаад Мм, эх, бодит дижитал удаа технологитойг хослуулаад ашиглах хэрэгтэй л юм шиг санагдлаа л дээгүү гоё байна. Надад бас урам өгч ба сонсч байгаа залгуудуд бас маш гоё. Урам өгч байгаа гэж бодож байна. Тийм. Тийм, Монголын би сайнних төр нэг юм ярьцгаа. Яг миний нөгөө дуртай юм. Бидний одоо тэр ундааны жишээн дэр одоо тэр probiotic, postbiotic бидний биотик ундааны жишээн дэр бол яг энэ нөгөө хүнд өгч байгаа үн цэний хөвд анхаадаг ч Монголчууд бид нээр өөрсдөө багхгүй. Яагаад тэгэхэр бид нэр гүний зэлн дээрээс авсан ааргаараа авсан гүний самаараа аарга бүрлдэг одоо юм нэг арьсаар хийцэн юм өхөрөө штэй хүрдೀರ್ чин одоо энэ үйлдэллийн процесс төр байгаа энэ одоо ферментаци гэдэг юм бид нэр маш минимал түвшинд хамгийн төгс байдлаар ферментаца явуулж гисэн арт юм байгаа байхгүй нэгдүгээр тэр нь яаж юм гэхээр адоны тэр нөгөө арьс өхрийн ширхэр хийдэг бах тэр ширхэр хийсэн тэр нөгөө арьс бүтер бүтц дээр нөгөө хэрэгтэй бактериуд мань өөрсдөө ингэж одоо ингэж зуураа энд чихдэг тий олон жил байгаа тэрийн тэгээ шинэ гүний самаа хийгээд ферментац явууллаа. Тэгээ тэр бактери хадглалаад нэж сайн бактериа олон жил. Тэнгүүт тэр бактеринь бас тэр аху орчин тэр монгол айлын нөгөө өвлж юу цунцлахны тэр байр. Дэрэсн тэр айлын аху орчны тэр монгол гэж дотогрох бактерийн бидний орчны дорын бактериа байгаа. Тэр бүрдэл нь өөрө тухан айлын өрхийн гэр бүлт илүү нийцсэн бактерир тэнд дотор орох магадлал бас их багхгүй юу. Боёо биднэр аль хэдийн тэр 13 дугаар зуунд одоо яриад байгаа энэ decentralized буюу төвлөрсөн бус энэ соёлын хэмшлийн тэр цөөр одоо соёл нь байгаад айл болгон өөрийн гэсэн нөгөө хөрөнгөттэй өөрийн гэсэн таரக айр хтаа тэр нь айл болгон гаанчихдаг тийм үү хөрөнгө мөрөнгө алтдсан жоохон тийм сахилг батмуутай залхуу нөхдөд нэг хатдаг энэ дэр баялал одоо тийм шүү дээ хөрөнгө аав тийм тэнгуудлын заа яах ваа гэдэг тийм тэр чинь яаж нэхэр ингээд өөртөө таарсан ямиг аль хэдийн ингээ олон жил ингээ хөгжүүлээд өөртөө эりл байгаа дээ шүү дээ одоо бид нар анзаарсан бол 17 18 дугаар зуун хүртэл монголчуудад хизээ тархалт чихрийн шижээн одоо энэ цусны соёл иргэншлтэй байгаа одоо энэ уугийн өвчтнүүд байсан бид нээр тийм юм дуулаагүй байхгүй 13 дугаар зуун дэлхийн талыг эзэлж яхад монгол цэргүүд яагаад хүч чадалтай яагаад өвчнөд тусахгүй тэр тахал махлыг монголчууд аваадсан гэдэг юм уу тийм тэр тахал нь биднэрт яагаад тахал биш байгаа юм те бидний яагаад тийм ундаг би хаатай байгаа бид нар өөрсдөө таарсан тейлерэд тийм персонализ хүмсний соёлтой функционал хүмүүсээ бүр хэрэглээд нахуудын шингэцсэн өнөөдөр нүүдэлчүүд байхгүй биднэрт тэр өвлдөр олгонч ашиглаж исэн мал ажихгүй юм тий бүр төгс тэгээд нүүдлээд явж болно тэгээд гирийн тэр бүтээц оо соёлын тэр өвөрмс байдлыг ярих юм бол бүр бас дуусшгүй юм бол нээрэснэ бүр энергийн хувьд хүний тэр өөр байгальтайгаа ойр байх уу юм тэр метафизик лиминд бодох юм бол бас айгууд алуунт юм. Энэ манаа соёл ахуйч ин та дуусшгүй юмтай л та. Тэгээ тэрийг л миний төвшөндөө гаргаж ирж борчин 21-р зуунд хөрвүүлэг гэж байгаа энэ санаа нөрөө байдаг mm -hmm. юм их багхгүй. Яг өнд таарсан имийг авчд туул мэдээж одоо хүмүүсийг гэрт аваачаад хөхөөртэй ингэж суулгаж боломжгүй нийгэм цаг <coughs> үеинд чинь тэгэхээр тэрийг эспрессог юм машин шиг юм болохож хөгжилээд хүн болох үерт ирэхдээ ундаа гард гэдэг чинь. Энэ мэтчлэн бидний номуц өв соёлын юм өөрөө олон хэсэг юм үнцэнтэй болох цаг ирчээд байгаа хэрэг. Өдөөгийн энэ доктортой хурцлын ерэн зөнд монгол шиг байглаа хамгаалдаг, байглаад идэлдэг тийм. Одоо бүрээ хүртэл нөгөө одоо эргэдэг, бүрээ хүртэл ингэ нүүж байгаа үлдсэн газраа хүртэл хайрладаг. Одоо юу юм бэ? Байгальтаага яг нэг байж чадаад байгаа хэрэг. Байгальтаага зөвхөрч амьдэрч сураад сурсан юмсэн. Тэгээ тэрийг авч үлдэх, тэрийг орчин үеийн 21-р зууны энэ технологитой яаж ууяад ийлүү энэ хүн төрөлхтний дараагийн 1 2 300-д амьдруулах уу? маш сөр хэд хэдэн нүхтүүдэнд явахаас өмнө авч хэдүүлээ бас энд гоё амтэрч болно. Өнөөгийн нийт дэлхийн одоо resource төхихийдийн бид нар ядаж тийг нэг хуваа одоо scienceд илүү тавиад энэ соёлоодыг илүү одоо судлахад зарцуулдаг байсан бол яманыг тансаглах одоо юу гэдэг вэ витан уу нөгөө тансаглах юу гэдэг нэг яаж чаад гадаад амьдрах тэр мөнгөө бид нэ sustainability-д урт хугацаанд зардцуулаад ирэх юм бол одоо ер нь тимчиг хандлага байгаа. Тгээд ирэх юм бол бид нэ дэлхийгээ өөрөө буцаагаад devagen шиг болгож бас болно. Одоохондоо арай бүх юм дуусчаагүй. Гэхдээ бид нар одоогийн байгаа нэ уламжлалт economic, social economic model-ороо энэ бизнес модулууд энэ бүх юм хөвөхгүй болол төн 30-50 оны хооронд хэцүүт гээд байгаа тийм бол тооцоонууд л байгаа дэлхийд. Тэгэхээр тэр нь туслах юм би бол өрийхөө зүгээс монголчуудын соёл гэж бол 100% ихтэй харсan. Тэгээ энэ үрэнд ч хийхийг зорьсон юмнууд бас өөр байгаа байна. Энд тийм юмнууд мацгүй их л гэж харсan. Дуусахгүй их өв соёл юм. Тэр чиг нэгэрэг бас хийх юм их ахах те. За баярлалаа. Маш сонирхолтой яриа. Цаг гар хугацаанд баярлалаа. Өргөн үйллэл тэгээд ярианыхаа төгсгөлийн хэсэг тал руу илүү хоо хөн талаас би ганц хоёрт асуулт хөтлөж асуугаад тэгээд өнөөдрийнхөө энэ удагийн дугаараа дуусгаж бодож байна а батмах гэдэг хов хүн. За өнөөдөр бол боילה багы цаг гар хугацаанд баг хэм ин талаар, био технологийн талаар ярил, илүү мэрэгжлийн цар хүрээний зүйлүүдийг яриллаа. Энэ салбарт бас Монгол хөгжүүлж болох боломжуудын талаар яриллаа. За аль лвжээ хөгжүүлээд эхэлсэн бодит одоо бизнес болох гад, бүтээгдэхүүн болох гай явж байгаа. Та танаа баг хамт олны зорио явж байгаа. Бүтээгдэхүүнүүдийн оо нууцын талаар, нууц юу авах вэ гэдэг тэгээд я цан яг юу болоод энэ бүтэхтгүй ямар үнцэн хүмүүст болон нийгэмд өгвэй гэдэг өр дөнгүүдийн талаар бас ярилцлаа. За цаашдаа Батмох гэдэг хүний карьерын талаас ярия гэж бодчих юм. Яг энэ салбартаа илүүг нэгэн тал одоо бараг 10 гаруй жилийн энэ цаг салбартаа зориулцсон нөө зориулцсон учраас цаашдаа карьерын хувьд яаж гүнзгийрүүлж одоо саявал дөнгөж эхэллээ гэж хэлж байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол айны богц чинь маш дүүрэн цашинга дүндрад явх бахтэй арим болоод явх бах тэгэхээр ташдны карьераа яриач хийж үз чинь аль салбарт бас илүү гүнзгэрүүлж суралцъя гэж бодож гинөө магадгүй суулгааны ажиллал аль тал руу илүү хөрвүүлж явах боломжтой байх. Яг нь одоо чамтай ажил хэмжилттэй ингээд дөнгөс суруулаад авсан залуучууд байгаа бах, ажилдэр гарцсан залуучууд энэ салбарыг чи илүү сайн мэдчихэж байгаа учраас тэр хүмүүст бас аль зүг рүү явбал энэ салбар ирээдүйн нэг тийшэ чиглэдэй дан да гэдэг нэг зүг чиг нэргаж өгьег ийм үл. А за окей за миний хувьд сая хийсэн 10 гаруй жилийн салберт явасан тэгээд одоо цаашд хэхийн зорилго бол энэ одоо хүн төрөлхтөн биднэрийн нэг бид нар нэг ер нь бол айгүй хитгэн юм л бид нарт ууган шаардлагатай байгаа юм яг нэг ингэ дэлхийгээс өнөчхөнд амьдрахд гэтлээ наж үлдэр өвсглээс оч нилээн бид нар яг угаасаа анх удаа л биэд нар юм үүлдрэл гэдэг юмтай танилцал хангалттай хэрэгцээ ресорсер Сайхаан, жойн, бид нэгээд сайхан тав тухтай амьдрах боломж байна те бидний мэддэг хүн төрөлхтний түүхэнд тэгээ харахад бидний нэг хитгэн орццоо бид нар орцц буюу хоол хүнс амьдрах mm -hmm. орн байр толгой төрх рүүгээ хийж байгаа мэдээлэл мэдлэг мидэл, одоо хүний 3 input гэвэл би тэргийл нэрлэнэ энэ mm -hmm. 3 зүйлээр бид нар хэр суссаныг бол байхаас цааш их олон хох, олон жилийн хугацаанд аж төрхвээ манай соёл өнгөлтэй манай ухамсар цааштай хэр хол та хөвсөх вэ хөгжих вэ дэлгэрэх вэ гэдэг юм хамаарх гэдэг. Тэгэхээр миний хувьд энд одоо альси аранд н оролцох юм болохоор хүнс талаас нь ялангуяа чиглсэн хүнс, функционал хүнс, ирүүл одоо beef-с л авах гэж байгаам хаал хүнс. Тэгэхээр тэр нь илүү tailor-д, илүү personalized зөвхөн надад зориулсан байдлаар зохиох. Тэгээд тэр ажлын хүрээндээ одоо хийж исэн судалгаага түрүн яшсан тарих зуу та нэгэнгийн тарих хоёр маань хоорондоо холбоотой байт юм байна гэж сүүлийн үед бас хүмүүс их ярьдаг болж байна. Тэр нь ойлгомжтой болж эхэлсэн. Тэгэхээр Angat brain axis боיו in neuroscience-д холбогддож ирж байгаа нь манай салбарын онцлог бага. Яг энэ дээр л би цаашаа гүнзгий сурах докторийн судалгааны ажлыг тим одоо зоригтой байгаа. Яг энэ манай мэрэгжлийн карьерийн хувьд тэгээд энэ нь юу та яаж ч ингэхээр түрүүний хэлсэн тэр хөв хүнд зөвхөн тухаалсан тэр хүнд зориулсан хаалг хүнс шимтгийлийн судалгааны эхлэл болно гэж үздэг юм. Тэгээд цаашдаа бид нэрвэн анзаарсан бол манай AI төсөл маань хүний сөр хэрэгцээний орчин агаарыг цэвэр байлгах гэдэг чинь дараа нь магадгүй бид н фильтрэй материалуудаа хөгжүүлээд ус руу орж буулн цэвэр ус үүсгэх. Тэгээд цаашаага барьлах гэдэг чимээ энэ хүний сөр хэрэгцээний орчинд бид н ингэж ажиллахаар хараат явьж байгаа бол миний нөгөө хаол хүнс маань явж явж хов хүнд одоо энэ decentralized маана яг им Монгол гэр Монгол соёлох шиг Ахгүй шиг ямар нэгэн юм төвөөс үйлдвэрлэлээс эсвэл маш том mass production-ын одоо agriculture гэдэг салбараас хамаарахгүйгээр яаж тухайн айл өрх хүмүүс одоо ямар нэгэн төвөөс хамааралгүйгээр хоол хүнсээрээ баялаг байх вэ? Энэ төршний хөвчлэл аль хэдийн био технологид хүрчихсэн. Хөдөө аж ахуйн салбараас газар тариалангаас хамаарахгүйгээр бид нөөдр ургаил үйлдвэрлэх нүүрс усны технологийн ферментацийн технологиуд үүсэт эхэлсэн байна. Тэг илэр технологийн яаж юм гэхээр одоо агаарт байгаа нэгдлүүдийг одоо азот гэдэг нүрсвчлийн хийг баримгууллаа амин хүчлэл синтезлэх гэдэг ч юм уу бид нарт шаардлагатай цэц биднэрт хэргэлж байгаа бодис суд явж явж амин хүчил одоо мана нүрсэс гэдэг ч юм уу задраад энэ задраад ашиглаж байгаа бодисууд нь универсал дахгүй юу хүмүүс бол гад айдлах тэр нь өхрих байна уу юу амтных байна уу ургамлынх байна уу хэц цэц биднээр адилах юм уу хэргэлж байгаа тэг илэр адилах юмын шууд үүлдвэрлч агааршд байгаа юм л юм л гэсэн юм ийм түвшинд хөгжил хүртэл ирсэн байгаа тэгээд тэр чиглэл рүү хазаагаад тэр хүний сүлдрлийн салбарыг илүү тухайсэн үндэ зориулсан тэр чиглэл рүү neuroscienceтэй холбогддож жарыг гэж бодож байгаа. Тэгээд дараа нь мэдлэгийн хүрээнд бол бас миний нийгэмд тандсан нөгөө хийх хэрэгцээтэй төсөл бол үеийн салбар тундын одоо integrated гэж ярддаг те салбар тундын interdisciplinary буюу олон шинжлэх ухааны мэдлийн салбаруудын уялдаатай хангасан одоо манайх шиг болсон үед одоо юм resource багтаа болсон үед айллах уялдаа хамтарш ажлах тэр нөхцөл хэрэгтэй. Тэр тэрийг би болох тийм платформ трийг би болох эрдэм мэдлэг юм цогц орон зай би болоход бас чөлөөтэйгээ зарцуулах тийм асуураатай байгаа. Тэгээд ямар их юм хийх юм байна дэр. Тэгээд нөгөө хүмүүст хэлэх карьерийн хувьд дахиад хэлэх юм бол ер нь ингээд нейро сайнтстал болгож байгаа. Дээрэс нь биолог, био технологийн чиглэлээр сонирхж байгаа залуучууд камер лаарч тий. Бага болвол юу ягаана? Дата сайенс. Тэгээд одоо биоинформатик гэж байгаа. Тэр салбарлуу ораарэ одоо би бол арч эмчхгүн ээ таныг оволцоо тэгээд тослаарэ гэдэг л мессеж өгмөрэн тэгээ хамтарч ажиллацгаа ирээдүйд их бол одоо бид нэтсэрэж дэлхийн сүмнихсэг дээр тулсан юм ихцэгтэй цаг мөчт байгаа мана ирний энэ эрагийн мана генерацийн залуучууд альулах смарт байгаад альулах хөвийн ашиг сөнөрхлөө нэг 20 30 жил хойш нь тавьжгаад залуу байгаа дэрэ жоохон ажиллаад өрчүүл дараагийн бид нэ ач зэ нар таа нэг жоохон гоё дэлхийн хөвөрнөл тех гэдэг нь шүү дээ тэ тэр тэр төвшөнд хараад Э би ан информатик биотехнологийн салбар нано технологироо мэдээж бас орно ороод яваарэ гэж хэлцэхий. Салбарын үр өндөө тий. За баярлалаа. Маш супер гоё яриа орлоо гэж бодож байна. Тэгэхээр Skeleton podcast-ийг хөвдсөн дээр нэг ихэдэ 5 6 жил podcast хийх таатай болох бид нар ярилцах зочныг сонгохдоо яг л манай үеийн залуучууд, шинэ үеийн залуучуудыг урьж оролцуулах гэсэн тийм яагаад тэгэхээр бид нар ч дөнгөж ихэлж байгаа, алдаж аньх цаг үе дээр байгаа. За юм нь бол зөв нор нас гэдэг утгаараа про нас өөстийнхөө насыг гол алхуугаар бүр зарим хүний бүр 10 20 жил хийгээд хий чадаагүй зүйлүүдийг зарим нь 3 4 жилийн дотор бүлт хийдсэн залуучууд бидний үеийн донд байж гин. Тэгэхээр сүүлийн үед одоо нэгэ Монгол улсын хөгжил хөгжлийн хөвдөжсэн дээр бид нар болохгүй яг нь нийгэм болохгүй асуудал зонд байгаа бах. Гэхдээ тэрний хажуугаар бас шинэ үеийн залуучууд өөр болсон шүү би тэтар уушне бас зөвхөн өөртсөө бодоод авах биш бүр нийгэм дэлхийн хэмжээнд ярьж ш бид нар дэлхийн асуудлыг яаж шийдэх үү гэдэг талааса тэгээд зүгээр ярьдаг биш попэрдаг биш бодит судалгаа хийдэг бодит үр дүн гаргаж чаддаг юм үеийн залуучууд наас нөхөд байгаад бол миний хувьд баярлж байна тэгээд саг гаргаж удаан манай студент дээрч суперьер ярднаас баярлаа тэгээд өөртсөөх нь чиний одоо авч явж байгаа тэ бизнес хамгийн их энэ дэрсэн бизнес бол бүр супер санаа баясана антийд энэ подкастыг үзэж чадаа зөндөө хүмүүс ах юм бол л тэгээ том том хөрөнгө оруулагчид нар ааз алж үдсжих юм бол манай бахт өнгөтэй уулзаараа батмхийн багийнханд уулзаараа гэж үзчихлээ даа. Залгаараа тий. Супер хөрөнгө оруулалтаа татаад тэгээд дэлгүүрийн лангуунд, супермаркетийн лангуунд тэр бүтээхтгүм том утхгүй байх байх гэж би бодож ин. тэгээд аваад дуулж явах хав бид нар шиг тий гэж маш сонирхолтой бизнес ухрас бодит биеллээ тууд голгох ха. За лээ цаашдын ажил төрөл судлааны ажил карьерт нэмжлээ. За баярлалаа. Өрж оруулсанд баярлалаа гхш. Баярлаа. Сэхэтэн подкастын цоо шинэ хин дугаарыг цаг гаргаж энэ үртэл бидэнтэй би тэгш та хамт ирсэн, багихантай манай хамт байсан. Та бүхэн дэмжиг хоёртла дараа дараагийн дугаараар тахи уулцлаа. Түр баяр та. Баяр та.